За тэгэхээр өнгөрөх 4-р сард бас энэ тусгай сургуулийн сурагчдыг тээвэрлэх, сургуульд нь хүргэж өгөх гэрт нь хүргэж өгөх зорилгоор бол 6 энгийн автобусыг, за 6 тусгай сургууль тус бүрийн 95 сая төгрөгийн үнэтэйгээр хүлээлгэн өгч байсан. За яг миний ард байрлаж байгаа энэ 144 сая төгрөгийн үнэтэй лифт автобусыг болохоор ерөнхий боловсролын 70-р сургуулийн сурагчид хүлээлгэн өгсөн юм. Харамсалтай нь бензин шатахууны төсөв энэ автобусн дээр хамтанд одоо энэ он төсөвлөгдөөгөөс олж энэ хичээлийн жил тус сургуулийн сурагчдыг нь лефт автобусаар зөөвөрлөж чадаагүй, магадгүй энэ автобус сурагчдын хэрэгцээ шаардлагыг хангахгүй байна гэдгийг албаныхан хэлж байна. Эдгээр автобуснуудыг Монголд анхудаага өнгөрөх 4-р сард оруулж ирсэн бөгөөд ерөнхий боловсролын 29, 116, 25, 63 болон 55-р тусгай сургуулиудад энгийн автобусыг хүлээлгэ өгсөн. Нэг бүрийн үнэ нь 95 сая төгрөг болж байгаа юм. Харин улстай ганцхан тооцогдож байгаа лифттэй автобуснд 17 сураг суух боломжтой бөгөөд 144 сая төгрөгийн үнэтэй. Тэгвэл Баян гол дүүргийн 70-р сургуулийн тухайд одоогоор 230 сурагчтай бөгөөд үүнээс 94 сурагч сургууль руугаа сурагчийн автобусаар хөргүүлэх нэг шаардлагатай байдаг. Гэвч цөөхөн хүүхдийн судалдаа учраас хамран сургах тойргийнхаа буюу сөнгөн хайрхан дүүрэг Баян гол дүүргийн 15 тэргийн цэртэ сурагчийг зөөвөрлөж байхаар төлөвлөжээ. Энэ автобусны тухайд өдөрт 24 литрийн шатхуун хэрэглэх өгөөд сард 945,120 төгрөгийн шатхуун хэрэглэх ёстой. Гэвч анх автобусыг хүлээлгэн өгөхдөө шатхууны мөнгийг төсөвлөөгөөс одоо хүртэл сурагчийн автобусаар хүүхдүүдээ сургуульд нь хөргөж өгч үзээгүй. Зөвхөн туршилтаар л 2-3 удаа нийслэл хотод явсан байх юм байна. Тус автобус маань одоо хүүхдийг зөөвөрлөхөд бензин тосноо бас төлөвлөгдөөгүй, энэ төсөвт цугдаагүй улмаас бас явахгүй ингээд байж байгаа байхгүй. Улсын сургууль учраас энэ дандаа төсвөр юм хөдөлдөг. Аа тэгээд нөө өөрийн орлого гэж тусгай сургуулиудад бол байхгүй шүү дээ. Тийм учраас явход боломж маш муу. Гэхдээ бид бас нөгөө хүүхдүүдийнхаа маршрутыг хүүхд одоо автобусаа явуулж үзэхэд одоо юу шаардлагатай вэ? Яг хүүхдүүдэд бүрэн хамарч чадчих нь үгээд бас маршрута гаргахын тулд бид бас явж үтсэн 3 удаа өөртөөхөө нөгөө болцоогоор бензинийгээ явж үтсэн. Харин бусад тусгай 6 сургуулийн тухайд энгийн автобусаас сурагчдад үйлчилж байна. Тодорхойлбол Сүхбаатар дүүргийн 29-р сургуулийн тухайд одоогоор 315 сурагчтайгаас хол гертэй 30 сурагчийг хүүхдийн автобусаар зөөвөрлөж байна. Ингэхдээ Нарангийн гол орбит, Их Наран, Баянгошуу, Хани материал гэсэн чиглэлүүдээр өглөөний 6 цаг 30 минутаас хүүхдүүдэд зөөгөөд 13 цаг 30 минутанд багийнгийн сурагчдад чиглэлээр нь хүргэдэг байна. Манайх нь хувьч нь 2 микстэй байсан. Тэр 2 микрийн зардлыг төсөвтэй суулгах юм сурчсан яваад. Үнэс хавар одоо шинээр авсан сургуулиуд бол яагаад ч явж чадахгүй. Одоо манай хүртэл 110 сургууль харьж байгаас гадна автобус зогсож байгаа. Одоохонд бол энэ он тусдлыг авчрах тэгээд анаас цаашаа төсөв яаж хийх юм гэдэггүй. Хэдийгээр тусгай сургуулиудыг сурагчдын автобустай болгосноо сайшаалтайш тухайн сургууль хичнээ сурагч хүүхдийн автобусаар өөршөөлөх тооцоо судалгаа хийгээгүйгээс сурагчдын хэрэгцээ шаардлагыг хангахгүй байна. Тиймээс зэрх оны төсөвт шатхууны мөнгийг сургуульд нь төсөвлөхгүй бол зарим сургуулийн хувьд мөн шатхуунгүй гэсэн шалтгаанаар автобусаа үйлчлэгэнд явуулж чадахгүй төрж байна.